Өнөөдрийн бичлэгээр миний дахиад нэг өдөр танилцсан. Өнөөдөр тэглэж одоо монтажны зоригтой. 6 сарын 1-нд би бүр 80к авсан цэгээ одоо бараг л 20к нүлдсэн. За. Манай ангир дээр очиод уулзъя. Баяртай. Би жоохон алуурсан байгаа. Баяртай. Хөл дээр ирсэн байна. Гэрээ матийн хичээл орж байна. За. За гэнэ. Монгол хэлний цаг дээр уулзъя. Тэгээд дараа нь зураг дарж магадгүй. Тэгээд зураг дарлаа. За бид хоёр сая дэги бид хоёр хичээлээсээ тарлаа. Тэгээд одоо бид хоёр жоохон байж байгаа гоймон идээ тэгээд дэгийн гэр лүү очоод тэгээд ер нь бичлэг дуусгах байх аа. За баяртай, бид хоёр одоо гоймон руугаа явлаа. Баяртай. Тэгээ сайн уу гэж хэлэх юм уу? Ой, сайн уу? Сайн уу? Лайк дараарай. Баярлалаа. За. За. Гоймон авахаар уулзъя, баяртай. Бид хоёр одоо гарах чинь тэгээ гарахаараа бичлэг хийгээд ямар гоймон авахаар харуулаа. За бид хоёр одоо энийг үзэж байна. Бид савтай заахыг үзэж байна. Дэги тэнд буцаад цэнэглэгээр үзэж байна. Би савтай заахыг үзэж байна. Баяртай. Бид хоёр дэлгүүр гарлаа удахгүй. Бид хоёр одоо гэрээс гарч байна. Биднийх рүү очих байна. Тэгээд очиж гоймон замдаа юм аваад таксинд суугаад тэгээ явчих. Аа за таксинд суугаад дэлгүүр ороод залгаа баяртай. За. Яг энэ хэдэнд яриад гоймонгоо идчихэд одоо унтлаа. Баяртай, лайк болон subscribe дараарай. Би нэг хэдэн сар бичлэг хийсэнгүй уучлаарай. Одоо эхэлж бичлэг хийнэ. Баяртай, лайк болон subscribe дарж намайг дэмжээрэй. Баяртай. Баяртай.